Тэгээ өнөөдөр юу нэг дайжгүй өглөсөн. Өглөөс ирсэн чинь манай нэг саяхан танилц өвөр Монгол найз Найрсаг уу буюу Найрсаг маань найз маань холбогдсон. Тэгээ өчигдөр орой наастай тоглож байсан чинь унтцсан байсан гэдлээ. Тэгээд одоо 22 настай өвөр Монгол интернетээр танилцсан найзтайгаа. Ер нь манай ихэнх найз тэгээд надаас төрүүлээд гэр бүлтэй болоогүй. Тэгээд ихэнх нь гадагшаа аваа сурцсан байдаг. Тэгээд ер нь л бүх найзд гадаад амьдардаг болохоор бас өөрө гэр бүлээ аваа гадагшаа явж амьдрыг гэж боддог. Гэхдээ хүү одоо ингээд цэцэрлэгтэр найзтай болцсон байгаа. Тэгээд ямар ч нэг сургуульт нь оруулчаад монгол хэлийг нь сайн сурчаад тэгээд Америк мастер руу явах бодвол асуудал байхгүй. Ядчих нь манах нэг одоо шинэ байрлал өнөж байгаа болохоор Э ойрын 2 3 жил тал хөдлөхгүй байна. Энэ маань найрсаг найзтай танилцсан даа хөхний урц. Баярлаа гэж. Өөдөө найз та интроныг сайн орж ирсэн гоо. Интро гэж ялхаарай. Вуу! За дуустал нь үдсэн хүмүүс пицца өгнө. Баяр үргэ. Дуустал нь үдсгүй байсан ч болно. Баяр үргэ. Өглөөний мэд би сая спагетти идээд тэгээд миний уруул амар гоё царилэг өлцсөн байна. Өнгөн олбол шаралцсан байна. Өнөөдөр влог эхэлж байна. Хүмүүс яаж хэлээд байсан бол жоохон тавилттай яах вэ? Сайн байцгаана уу? Өнөөдөр маань влог эхэлж байна. Одоо бид хоёр. За өнөөдөр гадар ус гарах хэдтэй ажил байгаа. Тэр ажлуудаа үзэлтэд утх болц. Хараа. Тэгчихлээ. Таваач. Гүрдэг авахгүй. За одоо өмсдөг уцамсад нүр угаацсан. Тэж байна. А батга өдрөс алж шүү нэг тий. Бурхан нөгөө хүний хүнд ерөөс үйлчлж чадах болохоор анх батхыг бий болгоод царилэг өмсөх нөгөө батх мандах гаргадаг болсон мэл. Тэр хэрвэж батхтаа өөрөө царилэг гэж бодж байлаа шүү. Нэг царим утаа мэс угаас л нэг төрөлхөн батхгүй гэж тий. За явж байна да. Цагдаа орох гээд цагдаа орж өргөдлөх чинь кино үзсэн дээ. Гадааг нэг дулаахан байна. Тэгсэн чинь наа күртгэн өмс. Чамшиг цамцтай явж байгаа хүн байхгүй гэл манай ихнэр хавлаад тасан. Бүх хүмүүс л цамцтай явж байна. Би ор ганцаар күртгтэй явж байна. Баяр хөө олон сонцгой хөөр юм аа. Одоо Баянгол дүүргийн дүүрэг төрх цагдаа орох гэж байна. Нэг нөхөр надаас 12 сарын 22-нд нэм зээлчээ. Тэгээд 1 сар 9-нд өгнө гээд. Тэгээд өнөөдөр чинь 3 сарын 29 мэлээ. Тэгээд алхал. Тэгээд хүн угаас тэгээд унж осхой байж лээд. Тэгээд шал хотлаагаас. Хотлаа тийж яриа алан болоод. Тэгээд нам фейсбુક дээр блоклцсан. Тэгээд нэлээ олон цагдаа дох ажилтай байгаа. Тэгээд нэлээ олон цаг тат өгчөд гараад ирээ. Маш өдөөч яах вэ? За тэгээс манай гэвь замын цагтаа гэдэг нь мэдчихсэн юм аа. Манай нэг зинд байдаг байдаг гэдсэн. Тэгэхээр ирсч замын цагтаа дээр ирсэн. Явж байна. За түү эхлээ киног үзчихээ тэгээд буцахтаа замаар орд юм уу? Өөр цагтаар, ориг цагтаар нь. За одоо яриач. Гүй нэ би яаж ярьдгийг цагтаа дээр очно гэдэг. Өөрөөгдөө мессеж ирсэн байх. Би өнөөдөр таны мөнгөийг 100,000 доллар хийчихье. Аа за. Өнөөдөр төг хүлээ одоо мессежүүд бүгд гадагшлаад би байж. Тэгээд 5 дугаар курс гээд 10 жилийн хугацаанд тавьсан. Би 10 жилийн 12 дараа юм. Эм үгүй тэр одоо мессежүүдийн бүгдийн би бичсэн мессежүүд аймаар. Юун сүртэйн төвчөртэй байгаач хүлээцтэй байгаач рама миний утсаар яргаад утсаар яриулаа. Гэхдээ тэр нь ч болж. Тэгээд нөгөөдг нь тэнийг Тэр устлыг блок болчихжээ. Авахгүй байна. Мессеж бичгээр хариухгүй байна гэж. Аа. Тэгээд тэр нь дамжуулаа тэр нь хэлээр орохгүй байна. Би банк орж шийдэж үлдэхгүй. Би ажил дээрээсээ гарч чадахгүй байна. Ажил тараар хий юм тэр гэсэн чинь юу? Сурагч эсвэл. Төч дээр тэр дүүн амалдсан үгүй юу гэсэн нэг найз мэж. Наадах чинь 10 жилийн сургуулийн хүн гэдэг та. Ээж аа. Тим багш индэл байл шүү дээ. Тий. Тэрний бууд дээр буу. Яг л цааш их сасг явна гэдэг нь. Аа. Марко хоёр элдээ үсэн уу. Тэгээд яг тэр юун дээр кисийн сатлын машин дээр автобус бууд дээр аха буур шүгэхээр. Зогсөө. За. Тэгээд зогсчод. Тэгээд нэг нь мото буух юм бодож байгаа шүү дээ. Аа. Тэгээд нөгөөтг нь хаалга хаагдсан. Тэгээд цааш яваад өссөн. Тэгээд их сасг дээр очиод Их сас руу орох юм уу гэдэг гисэн чинь дуу гурдаг уу? Үндэ явсан байгаа ч тийм. Орох юм уу гаралтай үсэн чинь дуу гурдаг уу? Ойлоо бодсон байх. Орох юм уу яах юм гисэн чинь байдаг уу? Ингээд аарсан чинь байхгүй. Би хаагаа дийсээс их сас гурдаг уу? Та чи нилөө хол явсан байж туу гэ тий. Өөртөө яриад тий. Өөртөө яриад яваад. Нөгөөдөө хойдо бууга. Гараад ирэх юм бодоод ингээд төв хаалган дээр зогсоод айлаа байдаг уу? Тэгээд ороод
хайсан чинь хүнээс асуусан ч манай шууд урагшаагаар явчихсан юм байна. А зүүн тийш хаарсан өсчингийн гал гаргаар явчихсан. Оо зөө зөө. Одоо энэ төв галгаар нь ингэж ороод ийшээ гараа явчихсан. Тэгээ тань нар өдөржингөө ийш тийшээ хөргүүлчихээд тэгээ нэмж 15,000 аваад. Энд дараа бас яаж 25 байгааг 15 байсан. Бас гайгүй өлтөсөн байх тий. Йоо ямар хэвэл юм бэ? Та нар сайн сонссон бол энэ өнөөдөр манай такси ирсэн. Тэгээ энэ ах маань сайн хөргөж өгсөн. Тэгэхэд амар олон хүмүүс ер нь бол ингээд таксинд явж байгаа хүмүүс мөрдөг юм байна. Одоо жишээ нь хэд нэг ихчлэхэд та нарсан яраанаас нь анзаарсан бол өдөржингөө ингээд дагуулж яваал яваал тэнгуүтэ $100 задлах уу гэлээ. Нүг ах уу болохоор $100 үү задлах уу те. Задлах уу гэсэч. Задвал надаа 25,000 төгрөг өгчих гэсэн чи. 25-аас 15,000. За би задлаад ирэгээл. Тэгэл мөрөө алга болцсон. 50 гарцсан байсан ягч гэж чинь. Тэгэл хүмээр өдөржингөө ингээд хөргүүлчихэйл. Тэнгуүтэ нэмээд 15,000 төгрөг ингээд хүлэгт аваа явуулчих юм байна. Тийм болохоор бас эвгүй юм байна. Зя тэгэд миний машины өнгөтэй маш адилхан машин явж байна. Гэхдээ минь X5. Олон өндөргүй юм байсан бол 10 удаа. Гэхдээ тэр чинь таа хот их биш юм шиг байна. Бас оо. Юу таарлантай гэж боддог байхгүй байх. Таарчээсэн. 15,000 төгрөг аваачдаг. Хөргүүлчдаг. Тэр баг таны машин сууснаар таар юм өгдөлч байгаа юм шүү. Өндөө явсан. Бүрө одоо энэ шүт хизүүтэй. За ярил олгомчтой өөр. Болгомчтой хүн аваарай. Мөөх төв чи хортой мөөх. За киног үзэх гээдсэн байна. Хэ? Байтгууд үзэх гээд явж байна да. Явж байна. Би тэр натруу артай ара. Чи тэр юу нээсэн дэ шилзүүх юм аа? Влог их ямар шаардлагач бид те. Куртгээ тальц. Гоё нөө. Хотоо чимээл явж гин да. Манай ихтер дайжгүй чимчдэг болохоор би яг нөгөө суганд орно нөгөө сүдэрт намрагдал явж байна. Эсэнд аягаас. Манай ихтер чавант ингээ явж ирэх гэсэн чи би тамирын хувц өмсцүүл яваад харахгүй ш. Надаа таарах хувц олдохгүй байх төдөө Монголд. Мөнгө нь байна. Тэгээ оронгууд X-ээл хэмжээ халаг байна гэд гойгоо юм дууссан баах. Яа тэр манай Монголын ихэнхэн тарган болохоор тэгээ хамаг юм төрүүлж дуусчихдаг аахгүй. Юу вэ? Миний мом мэгэрэ. Урагтцсан зүт. Одоо ингээл намаа хүмүүс хараад энэ юм блэ. Эн чинь нөгөө дуучин болтоо гэл ярьж байгаа шээ. Гэтэ дуучин болточ надаас гоё л та. Гоё харагддаг л. 1000% дахин өөр харагддаг л. Арчиатай тий. Нэг би улам хөшөөд ах юм бол дах улам залуучаад ах юм нэг юунда байна а хүмүүний цус ороод байна аа чи хаарч байгаа юм чи нэг цараата чи яраата м булаам чи хаарч булаам чиний яраата чиний цараата өндрөл ичтэй а зураг авах гэдэг зураг авах гэж байна. За тэр одоо хоол идчихэд бүүргэр идэх нүгөө гэн. Бүүргэр идчихэд киногоо үзнэ. Эсвэл киногоо үзчихэд бүүргэр идэх гэсэн бодол байна. Цаг одоо 1 цаг 12 цаг 55 минут болж байна. Киноныг 20-оос эхэлнэ. Тэгвэл бүүргэр нь мага 10-20 минут гараа удаад идэх юм аа. Тэгэхээр ер нь бол яах л хэрэгтэй. Эхлээд ямаа ичээ тэгээ гарч ирэх хэрэгтэй байх гэж бодож байна. Ер нь нэг Шангрилагийн IMAX өргөөгийн нөгөө кино театрт кино үзхийг амар байдаг. Ялангуяа өдөр үзүүлэн чинь тэл тасалбар нь 60,000 төгрөгтэй байдаг юм байна. Тэгээ байтаг богт үзсэн чинь бүр 20 хүн байсан. Тэгээд элдв болоо дуу чимээ байгаагүй. Тэгээд та нар боломжтой бол өдөр очиж үзчихвэл амар юм байлээ. Хүмүүс шагталцаад аахгүй. Тэгээ хямдхан цөөхөнтэй үзэрч их гоё байд юм биш хүмүүс ойрлохгүй. Туршаад үзээрэй зөө. Нэг энэ тэнд ингээ ганцаар үлдчихээр аим эвгүй те. Азар ихнэр ирч. Авцнаа яа. Яг хоо юу идчих жоох вэ? Хойсо амчин. Амчихгүй юм шиг. Ундаа аваад болоо. Хойло. Дэлгүүр. Дэлгүүр ундаа. Үсээ цэсэлдэг байж. Хүслий ундаа аав. Хүслий гэх юм уу? Хүслий. Оо, тий хүслий цэсэл. Миний ирэхгүй яа. Тогя. Гэхдээ хэлчих. Чи чи
Это чичи лай. Ти кодо ба. Хайра бусаар бан. Тийм, амсо. Амсо. Цагтаа таарлаа мэсцээ. Хутлаа. Бос. Попкорн идэлээ чи. Та нар үсээд ээ чи нэ. Өдөр нэг хүн байдг хүм байна. Кино гоц гэж байна. Бэтэн богд үзэж чагаар өдрлээ. Амар кино болсон юм шиг. Витавич. Витавич хоо дээрээс хавгалж байгаа таран гараад байна те. Ямар ч юм доороос гарвал таран тав. Кино гоцч чагаа одоо явах чинь. Тэчвэ. Аа. Гадаа гадуур хэлчихв юм. Аа, ганга юм аа. Би ер нь энэ үнийг ингэж гангалж байгаа юм шүү дээ. Ахалталлаа гэсэн. Уу яах вэ? Амдрал биш. Халхаал. Юуг нэг гай өнтэй өвч юмсээ хийж байгаа шүү дээ. Үнэ Air Max юмсцсан. Uniqlo-гийн өмд юмсцсан. Cambridge-ийн цамц юмсцсан. Invicta-гийн цаг зүтсэн. Nike-ийн хүртэг юмсцсан. Тэ амар малгайд цагаан юмсцсан. Даанч тэгээ би амар. Өнтэй өвч юмсцсан шүүс харагдцгаа юм аа. Гэсэн нэг дараахан төлөв юм болохоор ийм царилэг дараахан төлөв алтан гинж минь госцсан. Өөнийх дажгүйслээ яваад байгаа хгүй. Дааш тийм нэгтэй. Сонио яваад байгаа хгүй. Монголын загварын ертөнцийн хамгийн энэ дажгүй залгуу. All Black IC тав гарч байна. Тэрний сэтгэлэн цагаан боловч нүүрэн жоохон ардтал та шүү. Зураг уур бүтээ аваа. Тамаа. Айс. Одоо такси авчих. Ногоон гүйлээ тань. Би машин өнгөсөн цагаан талан сараас аж хунааг. Залхуу өрөөд. Тэг жолоочтой олчихсоч би нөгөө гадуур гардггүй болохоор бүр надад бүр амар ашиггүй юм билээ. Эндээс авах байла. Эндээс сэгсэрч. Одоо тэгээ жиг замын цагтаа биш. Яг цагтаа орно. Яг хэрэг би юм олгохдаг цагтаа байна. Та нар сайн харсна. Би өгөн дажгүй гэж байгаа сте. Би тарган биш зүгээр том биштэй нөгөө бүх биштэй аахгүй. Тэ шал өөр харагдаж байгаа. Бүх хүн штэ би чам. Лагерийнхаа цулхангийнхаа бүх хүн штэ. Жоогоор айсан та баярлаа. Такси арах гал хүлээж байна. Ийм дажгүйцэл юм байна шээ. Хаач ирсэн? Юу бид? Өнгө нэмэл. Хүүс хачаар. Чи шилээ аваа. Шилээ харуул арай гоё. Зайхай хоёр. За би бол стеллэг хэрвээ би өсөх юм бол одоо яг миний ард явж байгаа шаардлага шатна. Тэгээд энэ ах бол бас гоё шээ. Яг нь гоё залуус дандаа махлаг. Наа чи том ихтэй. Одоо би чинь энэ ах шиг үдэж шилдэ болъё л. Такси ирч л гоё шээ. Яг ингээл таксийн суудсаа явж байхад ингээл нэг амьдралаа өөрчлөмөрч юм шигтэй. Би нэг болохгүй ч байгаа юм шигтэй. Нэг тийм сонирм мэдрэмж төрдөгтэй. Тэгэл яах вэ? Хүний амьдрал юм чинь тэгэл хүн бүртэлтийг санагдна. Хүн бүхэнд л айдас мэдрэгдэн, хүн бүхэнд л ялагдал мэдэрнэ. Хэрвээ чи айдас ялагдал ямар нэг юм чинь болохгүй байгаа юм шиг санагдахгүй бол чи болохгүй байна л гэсэн үг. Угаасаа хүн бүрт байдаг мэдрэмж байгаа болохоор чамд хэрвээ тийм ганцаардах, ганцрах тийм мэдрэмж байвал битгий санаа зов. Хүн бүрт байдаг угаасаа байх ч ёстой зүйлс нэг шүү. Аа. Тэгээд тэгээд яваад байна. Дөрөв цагтгээд явсан. Ослын тохон. Тийм үү, тийм. Аварын тохон. Тэгээд одоо дуурчихсан. Сонсоо. Дуурайд байгаа мó? Аварын. Дуурайлах шиг юм тийм. Ям идэр болох мэдэхгүй нь шүү дэрэг. А сая дуурч эхэлж ирсэн байна. Чанга юм байна. А чи хөвчих. Одоо нөгөө цагтай газар өргөлтөө гарах гэж явж байна. Тэж үшөө. Энэ оноо их тэрэг аваа авчихлаа. Яана. Йоо. Энэ цагтаагийн газар руу орсон чи яач вэ те. Цагтаа нар нь бас гараа авчихсан байх үү те. Аврагдсан байх шүү. Тэгээг энэ оюутан сурагчдыг харж их над юу хамгийн их мэдрэвцэн бэ гэхээр нэг хүний төлөө сураад байгаа юм шиг санагдсан. Сургуульд чадчаасаа яг энэ хийвэрэж гэж яах шиг. Тэ? Тэгээд чи энэ үдсэж байгаа сурагч оюутан бол чи өөрөөхөө төлөө сурж байгаа гэдэг санаарай. Тийм болохоор хараал хийц хичээлээ. Ингээд цагтаа явж байна. Хэрэгтэй сүртэй тэ. Сенсац тэ. Цагтаа оллоо. Шал өөр хилтэс тэ. Юм байна. КФС дараад ирсэн байна.
Үндэ би KFC-д нэг тийм болтой ш. Өн Ruby Burger орчих штэ. Амжихгүй гэвчлээ л та. Тэ нэг шин давхар өвслөгтэй нийтлээ. Ийж үзсгээе. Гоёж магадгүй. Халуун ногоот бүргэр удаж гарна гинэ. Халуун ногоо ижлэхгүй те. За ай. Ой зөв. Дэлхийн стандарт бай бай. Чиний стандарт хаана вэ? Телевизор гаргаад байдаг. Аа. Бодлаа. Ачаалттай байсан байна. Аа. Аа, амар үнэтэй. Хүмүүс одоо хит дээр явж байгаа бол 120 нь болсон юм байна. Олон залбуртаа болцохоо. Яа, зөв болсон байна чинь. Итэл сууч юм да. Кимчитэй мэн. Яаж вэ? Алхаж байна. Хоол шингэж байна да. Алхаж байна. 10 жилийн энэ ард огоо нөхрийг хардаг байла. Бас энэ охиныг бодлоо алдлаа бас. Ямар сэрэмтэй харагдаж байна. Гэтэ царайлаг нь ч өөр цаасаа гэрэлтсэн царайтай байна юм аа. Ярсуур. Яа нэг. Надаач байна. Яа яриа та юугаа хийтэн бол хийцгөөж чиж. Нэг үнэ. Аав их оо. Аав нинд байна. Хөөй, нинд. За юу вэ? How you doing? Маш их гэдэг юм уу? Тоглоод. Нэг үнэ. Юу ч байна. Тоглоод байна уу? Гэртээ ч сайхан байна уу? Өнөөдрийн влогоор хамт байсан баярлаа. Надад зохихгүй байна. Ер нь миний амьдрал нэг тиймэрхүү л утгартай дөө. Сайхан байлаа. Баяр тань. Adios. Your son Justin Bieber. Call later than him. Adios. Хэрв танд миний бичлэгийг таалагддаг бол нам subscribe хийгээрэй. Мөн хонхон дээр дарах битгий мартаарай. Хонхон дээр даруул танд миний бичлэгүүд notification хэлбэр очихулна. Аярууд дарахгүй бол миний бичлэг нэг их танд очихгүй болов. Мөн миний channel руу орж subscribe хийх боломжтой байгаа. Subscribe түүний дараа хонх дарах битгий мартаарай. Subscribe хийсэн ч гэсэн миний бичлэг нэг харагдахгүй болохоор хонх даруул танд ашигтай, надад ашигтай. Надад хамт байдаг баярлалаа.